хамгийн 2014 онд өгсөн бодволж исэн. Тэгээд ерөнхийдөө бол баян харангөр бодволдаг. Хамгийн сүүлд Tulip-ийн Blue Black бодгаар бодволсон. Надад маш их таалагдсан. Би өөрөө бас яг янз бүрийн өнгийн үстэй болохыг бас хүсдэг. Тэгээд саяхан бас саарл өнгөтэй болох гэж байгаад фейлдээ дэмжиж гээ хүстэй болсон. Тэгээд ерөнхийдөө бол янз бүрийн үстэй өнгийн үстэй хүмүүсийг харахад бол ер нь өөрийнхөө стилийг тодорхойлох гэж бас тэгсэн байж магадгүй. Миний хувьд бол хамгийн гоё үстэй хүн бол Тояма загвар өмсөгч. Тэгээд маш гоё эрүүл, маш урт үстэй. Миний хувьд бол хамгийн төгс үстэй хүн. Ус маш эрүүл байх надад өөртөө итгэл одоо тэр бүдгийг олгодог. Тэгээд ерөнхийдөө бол ус эрүүл байхад бол бүсөөх маш их үзэсгэлэнтэй харагддаг.